Нэг эмэгтэй над дээр ирээд "Ламтан гуай, нэг хүүхэд маань эндчихсэн. Бас нэг хүү надад бий. Үгэнд ер ордоггүй. Эх хорон хүүхэд. Би яахаа ч мэдэхгүй юм аа" гэхэд би: "Чи хэдэн удаа аборт хийлгэсэн бэ?" 3 билүү 5 удаа. Өө, харж байна уу? Сайн хүүхдүүдээ чи өөрөө алчихсан байна шүү дээ. Чи тэднийг төрүүлсэнгүй. Бурхан чамайг ингэж шийтгэжээ. Тэр хөнөөсөн хүүхдийнхээ төлөөсөнд зовлон тоочилгүй тэвч гэж хэлдэг. Хэрэв эх хүн нярай хүүхдээ алаад хогонд хаячихсан байвал хүмүүс яаж хашгирч зэвүүцэх бол? Гэтэл хэвлийдэх үрдээ аборт хийлгүүлж хэсэг хэсэг хэрчүүлж гаргаснууд нь дээр гэж үү? Төрөөд 6 сар амьдарсан хүүхэд ба жирэмсний 3 сартаадаа хэрчүүлж өгсөн хүүхэд хоёрт ямар ялгаа байна вэ? Нэг эх нь хүүхдээ өөрөө дэрээр дараад алчихсан. Харин нөгөө эх нь эмнэлэгт очиод "Алив, миний хүүхдийг алаад өг" гэх.